Энэ нэг зүйлийг л яриад байгаа юм л да. Энэ цаг үед байдал, хүндэрсэн нөхцөл байдал, эсвэл корона цар тахлын үед нөхцөл байдал гэл ингээд нэг удаагийн арга хэмжээл аваад байгаа маа бид. Энийг бүр тогтмол авдаг эдийн засгийн суур болгоод аваад явах юм арга хэмжээг л авч авах хэрэгтэй болчиход байна. Одоо өнөөдөр цаг агаарын нөхцөл байдал хүндрээд явчлаа. Хөдөөгийн орн, хөдөө орнуудад одоо цасууд болоод хүндрээд явчлаа. Сүүлийн одоо Дорногов аймаг, Дундгов аймаг гэхэд одоо нэлээд хэдэн жил ганзууд болоод ерөөсөө ард иргэд нь нүүгээд малчт нь нүүгээд ингээд дууссан шүү дээ. Нэг хэсэг маш хүнд байсан. Одоо энэний араас дахиад залгуулаад Баян онгор орж иж явах шиг байна. Залгуулаад Өвөр хангаа орж иж явах шиг байна. Маш их олон өрх гэрүүд малчт бол тарж нүүгээд одоо алга одоо тараа дутаа дууслаа. Энэ нөхцөл байдал чинь өөрөө хүндрээд шүү дээ. Байгаль чинь өөрөө хүндрээд байна шүү дээ. Тийм болохоор энэ цогц арга хэмжээ авмаар байна. Энд дээр нэг хариулт хэлмээр одоо хариулт авмаар санагдаад ах юм. Тэгээ хүндэрхээр нэг зүйл бид нэгээд нэг удаагийн арга хэмжээнд аваад байна. Одоо чинь гайл болон нөөтийн албан татварыг бид нэр чөлөөллөө гэдэг. Цаа чин яг энтэйгээ нийлүүлэлтэнд байхгүй байгаа юм чинь хүс үсээгүй үн өсөөд байна шүү дээ. Тийм болохоор энэ үнийг бид нэ барьж чадахгүй. Тэр үн өсөхгүй байх тогтмол ийм үйл ажиллагаа нь явагдчихэдэг байх. Энэ одоо ногоон тэжээлийн ургамлыг тарайлдаг байх. Үйлдвэрлэлийн дэмждэг байх ийм бодлогуудыг бүр цогцоор нь авах шаардлагатай байна. Тийм болохоор энийг одоо их хурлын дараагаас үүрэг даалгавар өгдөг юм уу? Эсвэл одоо энэ хөдөө аж ахуй байгаль орчны байнгын орооны дарга, төсвийн байнгын орооны дарга, за ингээд засгийн газартай нийлж байгаа та бүхний бодлууд ямар шиг байгаа юм бэ? Энд дөр бүр цогц арга хэмжээ авмаар байна шүү дээ. 2022 оныхоо төсвөөс авахулаад бодох хэрэгтэй байна. Одооноос бишиг баримтаа боловсруулж ирэх хэрэгтэй байна. Цогц арга хэмжээ авах хэрэгтэй байна. Одоо тэжээлийн урмал бид нар тариалаад бэлтгэхэд эхэлдэхэд малчит маань тэрний авах хүчин чадал алга байна. Чадвар алга байна шүү дээ. Тийм болохоор малчтай яаж чадваржуулах, яаж санхүүгийн малын галтаа төвхөдийн үнэл яриад байгаа юм л да. За. Энэ цагаан сайд малчтай яаж чадваржуулах, орлогжуулах вэ? Энд чинь шүү дээ. За, Батэрдэн шинэс олднор үлээ. Ер нь энэ ус тэжээлийн үед бол бид нар энэ тэжээлийн ургамал тармилжуулалтыг бол цааш нь дэмжиж явахгүй бол болохгүй гэдэг би дөрөв хэлсэн. Тэгэхээр энэ хуулийн хүрээнд бас энэ бүх төрлийн тэжээлийн үр хөнгөлтөнд орсон байгаа. Энэгээр бид нар энэ ирэх жилийн тариалтын дээр одоо энэ асуудлыг бодлогын түвшинд гаргаж тавихгүй бол энэ мал аж ахуйн салбар бол цааш газар тариалгын салбартаа зөрчилдөх юм аа гэдэг. Тэгэхээр энэ дээр бид нар бас Азийн хөгжлийн банкны төсөл ирэх оноос эхлээ хэрэгжиж явна. Энэ дээр бас тодорхой энэ ус тоотой тэжээллийн талаар асуудлуудыг цааш нь шийдвэрж явах явна гэсэн юм. За, Батэрдэн гүшүүн, Жадамбын Батэрдэн гүшүүн тодруулна. Яг наад бодлогод авч явмаар байна мэдсэн сайда. Бүр үр тарианых нь тэжээлийн урмал тариалах бүр үрнээс нь ахуулаад, тэрнийх нь хангамжаас нь ахуулаад, тэгээд үйлдвэрлэлөө нь орж ирээ. Тэгээд цаашаага тэрийг худлан авдаг нийлүүлэлт худалдаа авалтын харьцааг хараад, худалдаа авж байгаа малчтын чадварыг хэрхэн хэрэгжүүлэх юм. Тэгэхээр малчтын буцаад нөгөө малынх нь эргэлтийг сайжруулах хэрэгтэй болж байна. Тэгэхээр малынхаа одоо бидний чинь нэг иджсэн бол хоёр идэнэ гэж байхгүй шүү дээ. Гадаад экспортоо, малынхаа экспортыг, махныхаа экспортыг нэмэглүүлэх шаардлагатай байна. Тэгэхээр энэ дээр би дахиад хөдөө аж ахуй банкны ороо төсвийн банкны орооноос нэг санал сонсч хэл гэж бодоод байна л да. Энэ цогцоор ийм том арга хэмжээл бодох хэрэгтэй цааштай. Тэр нэг шүү. Тодруулсан, за санал хэлсэн дээ. За, энэ цагийн сайд тодруул юм хариулах уу? За, төсвийн банк орооноор. Өөр нэг хэлтж байгаа асуудалтай холбогдвол төсвийн банк оруулаа. Танах дүүлдэг гэсэн чинь. Төсвийн банк оруулж мөнгө амлана гэж байна. Чиглэлийнхэн банкны ороо, чиглэлийнхэн яам, засгийн газар өөрөөсөө ямар бодлого оруулж ирэх вэ? Тэрэнд нь хөрөнгө санхүүжилт нь ямар ба яаж байх юм? Тэгээд тэн дээр нь төсвийн орлого нь яаж байх юм? Тэрнээс л шалтгаалж байдаг юм байл шүү дээ. За, эрхэм гүшүү, Хаянгагийн болорч болоо.